Сэрэл. Мин над микрогч ярьчлах уу? Доктор. Тэгэхээр яг орж ирсэн тогтоолол нэлээд өөрчлөгдөхөр болж байгаа юм л да. Тэгэхээр яг бүрэнсэн өөрчлөлөө санал хураалгуул тэр санал дээр одоо санал өгөхт бол бэлэн байна. А харин сая гишүүдийн ярьж байгаа зүйл дээрээс нэг л зүйл тодорхой болоод байна л да. Нэг өнгөрсөн баг 10 жил одоо 8 жил юм аа төмөр зам баригдаагүй тэр бодлого цаашаа яг одоо баталчихсан бодлогоор яваад байгаа учраас сайн нилээ тодорхой зарим асуудлууд гарч ирээд байна шүү дээ. Одоо бид нэр цариг гэд хэлэхээр уг нь царигийг бол тэр техник эдийн засгийн үндэслэлээр үндэслэж байгаад яг ингэх нь бол хамгийн зөв юм аа гэдэг тооцоон дээр үндэслэж байж цариг тогтоовол үгнэх зүв болов гэж бодож байгаа. Тэгэхгүй бол одоо бид нар яаж нэг бол царигийг хэмжээг тогтоохдоо цэвэр ус төржүүлдэг. Танк ороод ирнэ шүү дээ. Яг тэ танк орж ирнэ. Аа гээд имерхүү зүйл яриад нөгөөх нь гээд цэвэр ус төрийн юм болоо явчихдаг. Эсвэл оо өргөнийг тавьж байгаа цаанаа тэр Оросын өргөн төмөр замын бизнес ихэнтэй холбоотой учраас юм юм хийгдэв. Баахан хардлага салдаг. Тэгэр их хурл нийгмийг үндэслэжээж бид нар тэцүү юу царигийн тогтоож өгсөлт болж байгаа. Тэр яадагч байсан энэ танк бол биш. Тэгэр нийгэм үндэслэх стад. Тэгэр тэр нь техник эдийн засгийн үндэслэл. Одоо л нэг төр хийхгүй штт. Уг нь бол төр зохион байгуул төр бүгдийг хийнэгжсэнийг сая сайд бол орж ирээд үгүй ээ. Хувийн хөвчлийнхнэр хийлгэн засгийн газар нэгч төргөний баталгаа гаргахгүй гэж хэлжлээ. Тэгэр оруулж ирсэн бодлого бол үнцээр өөрчлөгдчихлөө л дээ. Тэгэхээр энэ өөрчлөгдсөн хэлбрээр нь хийх юм уу эсвэл энэ төмөр замынхаа юм тэр буруу явж ирсэн бодлогоо зөв болгоо засаад оруулж ирээд энийг нэмсэн нэг шийтгэх үү гэдэг л юм байна. Миний бодлоор бол төмөр замынхан бодлогод өөрчлөлт ороогүй. Цариг дээр нь бүөн ус төр явдаг ийм нөхцөлтэй бодлого батлагдсан учраас үүнийг өөрчлөөд зөв болгож байгаа тэгээд энийг шийдвэл яасан юм бэ гэдэг ийм л гомдлын санал хэлэх гээд байна л да. Төмөр замынхаа бодлого бүхэлд нь өөрчлөв. Цариг тогтоохдоо техник эдийн засгийн үндэслэлээ тэр үндэслэж шийдэе. Түүнээс биш тэр чиглэл мэгэлл төр бол янз бүрийн санал алгав. Хурлаа дараа гэж нэ боловсруулалтын шаардлага хангаагүй байгаа учраас буцаа хаад боловсруулалт орох гэсэн санал хэлж байна та. Тэгэхгүй болоор энэ дэч өөрчлөлт болохгүй шүү дээ. Таны яг тодорхой санал та энүүгээр нь тэгээд үргэлжлүүлээ яваа гэсэн саналтай байгаа юм. Тэгэхээр чинь энийг тат гэсэн үг шүү дээ. Тэгээд засаад ороод ир гэсэн үг. За. Батэр нямдэрж гэшүү.